Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, гадаад харилцааны сайд Цагтбаатар улсын хурлдах Монгол Өнгөрийн парламентын бүлгийн дарга Батзандандар өнөөдөр Өнгөр улсаас Монгол Улсад зугаа онц бүгд бүр ирэхэд элчин сайд Галашфай Михай Матиаш хүлээн авч уулзлаа. Уулзалтын эхэнд улсын хурлын гишүүн Цагтбаатар эрхэм элчин сайдыг цаг цагаарган уулзаж байгаад нь талархал илэрхийлээд хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагаа өргөжинд хэлж байгааг онцолсон юм. Элчин сайд Галашвай Михай Матиаш улсын хурлын гишүүн Цагтбаатарт санал нэг байгаагаа илэрхийлж, хоёр орны харилцаа хамтын ажиллагааг шин шатанд гарах чиглэлд хичээнгүйлэн ажиллагаа тэмдэглэн хэллээ. Тэрээр Өнгөр улсын засгийн газрын буцалтгүй тусламжийн хүрээнд 1973 онд биокомбинатын үйлдвэрийг барьж ашиглалтад оруулж байсан. Өнөөдрийн хүртэл тус үйлдвэрт технологийн шинжилэл хийгдэггүй тул энэ асуудлыг шийдэх хүрээнд Өнгөрийн Exim Bank Монгол улсад 25 сая ам долларын хүүг үзэл олгохоор болсон. Монголын талаас техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах үүрэгтэй байгаа. Иймд биокомбинат шинжилэлийн ажлыг эрчимжүүлэхэд туслалцаа үзүүлэхийг тэрээр улсын хурлын гишүүдээс хүслээ. Улсын хурлын гишүүн Цогтбаатар энэ ажлыг эрчимжүүлэх чиглэлд бид анхаарлаа хандуулж ажиллах болно гэд Өнгөр улсаас үзүүлж буй тусламж дэмжлэгт монголчууд үргэлж талархалтай ханддаг юм байлаа. Үргэлжлүүлэн талууд дээрх асуудлаас гадна хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллах боломжийн талаар ярилцаж санал бодлоо солилцсноор уулзалт өндөрлөө.